Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Анд хэвлэлийн газар. Эхэл соёлоо түгээцгээе. Самбасхан хүүхдүүдээ! Самбасхан уу! Үзэгчдээ хөгжөлтийн өсгөл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Манай студид яг одоо аагаас яа хүртэл цагаан толгойн 35 хэсэг бүгд цугларсан байна. Бид үг бүтээж уралдаж тоглохдоо бэлэн. Харин та бэлэн үү? Бэлэн хүүхдүүдээ! Харин та нар манай өнөөдрийн дугаарт нийслэлийн ерөнхий боловсролын 73 дугаар сургуулийн инх туяа багштай 3-ын ангийн цэнхэр бөө. Харин яг одоо миний баруун гар таалд Сэлэнг аймгийн Алтан булаг сумын Бямбирийн чингийн нэрэмжит ерөнхий боловсролын 3-ын Ф-ангийн уран цэцэг багштай Улбар Шарба. Одоо харин бүгдээрээ хамтдаа Улбар Шарбагийн их шиг долоо үсгийг харцгаая. Улбар Шарбагийн онцгой дөрвөн гүйгүүлэгч байна уу? ПФК ишчээ цөмбөрөн байна. За Цэнгэр багийн Монгол бааврын үсгүүдийг харъя. Баярлалаа. Одоо харин заримдаг гүйгүүлэгчдийг харъя. ИСТТ ТЧХ бүгд бүрэн байна. Үзэгчтэй нэвтрүүлгийн зүгээс хоёр багийн дунд 3 үг өгнө. Энэ юу вэ? Тийм ээ, энэ бол сонсын харъя бодъё. Нэгдүгээр үе бид бүгдийг бүтээн эхлэхэд бэлэн боллоо. Бэлэн хүүхдүүдээ. Бид бүгдийг бүтээн. Нэвтрүүлгийн зүгээс багуудын дунд 3 үг таалгана. Эхний үгийг үйл хөдлөлөөр харуулна. Хоёр дахь үгийг дуу чимээгээр сонсгоно. Харин 3 дахь үгийг бодтоод үзүүлнэ. Үгээ зөв тааж, зөв бүтээсэн баг оноо авна. Хамгийн эхний үг нэг үедээ нэр үг. Хоёр дахь үг хоёр үедээ нэр үг. Гурав дахь үг гурван үедээ нэр үг байна. Тэгэхээр бид хамгийн эхний нэг үедээ нэр үгийг студид тоглогдох үзүүлбэрийн тусламжтайгаар олж мэдэх болно. 5-аас 1 хүртэл тоолоод эхлэе. Бэлэн үү? 5 4 3 2 1 студид тийм орж ирэх болов. За дуурайгаа тэгэрэй. За. Ja. Алга шир өгсөд яа. Хөөе.
И та бас юмаа өргөчлөө шүү, юмаа орой. За мэ. Баярлалаа. Хүүхдүүдээ анхаараарай. Нэг үедээ нэр үг шүү. Ойлгомжтой юу? Тэгвэл яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Нэг үедээ нэр үг гэдгийг сайн санаарай. Багууд маань аль хэдийнэ үгээ бүтээсэн байна. Хамтдаа ямар үг бүтээснийг олж мэдцгээе. Ингээд улбар шар багаас эхлэе. За улбар шар багийнхан маань нэг үедээ нэр үг гэдгийг харахансаа ойлгоогүй юм шиг л харагдаж байна миний бодлоор. Зураач гэдэг үг бүтээсэн байна те. Яагаад зураач гэдэг үг бүтээх болсон бэ? Тэр нэр үг гэхэд Нэг үедээ гэж бодсон да. үгүй тийм эдгээр зураач гэсэн аахгүй. Гэтэ нэг үедээ нэр үг байсан шүү дээ. Зурах гэдэг өөрөө нэг үедээ юу? Зурах гэдэг тасран те. Би юм болоо гэж бодсон юм. Оо. Сайн бодох хэрэгтэй байсан байх шүү чи заяа. За бүгдээрээ цэгэр багийг хараа тэхөө. За цэгэр багийнхаа та нар яагаад зураг гэдэг үг бүтээсэн бэ? Зураг зурж байгаа. Зураг гэдэг үг нэг үедээ нэр үг үү? Үгүй юу. За зураг гэдэг үгээ үеэр таслах үгтэй нөө. За. Зураг. Яг зөв. Зураг. Гэтэ бидний хамгийн ихэнд олох ёстой даалгавар бол нэг үедээ нэр үг байсан. Инхээр энэ чинь хоёр үедээ нэр үг болчлоо тийм үү? Нэгдүгээр үеийн нэг үедээ нэр үгийн зөв хариулт бол биер байсан юм аа хүүхдүүдээ. Оо, уул нөгшөөж байгаа хоорондоо ярилцсан бол олж болох байсан тийм үү? Үзүүлбэр үзэж байхад хамгийн сүүл та нарыг юу болоорой? Миний юу алга болчлоо гэдлээ. Биер гэдэг нэг үедээ нэр үг мөн үү? Оо, тэр л байсан биз дээ хүүхдүүдээ. Үзэгчтэй. Одоо харин хоёр дахь үг буюу хоёр үедээ нэр үгийг бүгдээрээ хамтаа студид явах дуу чимээний тусламжтайгаар олж мэдэх бол. Сайтар сонсцгоо. Ямар дуу чимээ явах бол? Бараг яриад штэ бид нарт нүдэ анараа гэдэг тэ. Нүдэ ансан мó гэдэг. За хүүхдүүдээ хоёр үедээ нэр үг гэдгийг сайн санаарай. Дуу чимээгээр олж мэдэн шүү. За бэлэн бол яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Хоёр баг маань аль хэдийн үгээ бүтээсэн байгаа харагдаж байна. Бүгдээрээ хамтдаа ямар үг бүтээснийг олж мэдцгээе. За, анхаараарай. Улбар шар багийн хөгжөөнд дэмжигчид байна уу? Ямар мундаг юм бэ? За, одоо харин цэгэр багийн хөгжөөнд дэмжигчид байна уу? За, яагаад өхөр гэж үг бүтээч вэ? Мөө гэдээс болохоор. Мөө гэдээс нөө. За, чи нэг мөөрөд үзүүч. Яаж мөрөх? Мөрөх чи үзгөө. Өмбүү. Оо яг ингэж дуурсан те. За хүүхдүүдээ яг адилхан мэнэ бүгдрээ хамтаа сонсъё. За дуураарай. Өмбүү. Оо ямар адилхан дуурдیں۔ Те. За чиний хувьд Би нүуний эмээ өвөлгөө очихоор нүуний эмээ өвөө үхэр саадаг болохоор үхэрний дугаарыг мэдсэн. оо ямар мундаг. Чи тэгвэл бид нарт дуурч үзүүлэх үү? Чаддгүй маа. Чаддгүй юу? Тэгвэл найзлж чаддсан юм те. За яагаад үхэр гэдэг үг бүтээсэн бэ? Үхэн шиг дугаад зүйл. Шиг дуурайсан уу? Та хэд дундаас гоё мөөрч үзүүлэх юм бэ нөө? Хинбэ? За цэгэр багаас илүү мөөрч чадах уу? За наашаа гараад ирээ авсгээ. За. Өмбүү. Оо чи бол ч яг жинхэнэ заахад. Өмбүү. За баярлалаа. Үхэр гэдэг хоёр үедээ нэр үг мөн үү? Биш. За тэгвэл надад үеэр таслаад нэг үзүүлэх үү? Үхэл.
Үү? Хээр. Хээр гэж татлах нь тийм үү? За хүүхдүүдээ зөв хариулт бол зөв хариулт бол үхэр гэдэг үг байлаа. Баяр хүргэе хүүхдүүдээ. Гэтэ аль баг хамгийн түрүүлж үгээ бүтээж хонхоо дарсан бол Улбар шар баг маань хамгийн дөрөнд үгээ бүтээж хонхоо дарж чадсан байна. Баяр хүргэе. Ингээд улбар шар баг 1 оноо авлаа. Нэгдүгээр үеийн 3 дахь үг буюу хідэн үетэй нэр өглөө. Яг зөв. 3 үетэй нэр үгийг студид тоглогдох жүжигчний үйл хөдлөлөөс олж мэдэн шүү. Ойлгосноо хүүхдүүд ээ? За тэгэхээр дөнгөж сая бид нар чихээрээ сонсож олж мэдсэн бол яг одоо нүдэрээ сайтар хараад өөр хоорондоо багийнхнаараа ярилцаад цаг эхэллээ гэж хэлсний дараа үгээ бүтээгээд хонхоо дарна шүү. Ойлгомжтой юу? 3 үетэй нэр үг шүү хүүхдүүд ээ. Сайн анхаарч чадсан уу хүүхдүүд ээ? За тэгвэл яг одоо үг бүтээх цаг эхэллээ. Багууд маань аль хэдийн үгээ бүтээсэн байгаа харагдаж байна. Бүгдээрээ ямар үг бүтээсэн гэдгийг олж мэдцгээе. Сайн уу? Сайн. За яага бүжигчин гэдэг үг бүтээсэн бэ? Одоохондоо мэдэхгүй Сайн нөө. байлаа хэлсэн. Байлт лсэн та ёо. Энэ үсэг яагаад энд яваад ирв? Бүжээ. Ой, одоо өнгөрсөн. За яагаад буруу бичиж вэ? Үсэг байхгүй байсан. Басуу. Үсэг байгаа та бид рүү үсэг харсан да танаад. Гаж ирэхгүй байсан. Гарч ирэхгүй болохоор үсэг гараад ирсэн юм уу те? Тий. Бүжигчин гэдэг 3 үеийн нэр үг мөн үү? Мөн үү? За чи нэг таслаа үзүүлж. Бүжигчин. Бүжигчин. Тийм үү? Бүжигчин. Ягарахгүй 3 үеийн нэр үг мөн бэ те? За сайн улбар шар багийнхаа. Сайн. За яага бүжигчин гэдэг үг бүтээсэн бэ? Яагаад гэвэл ингээ гар нь бүжигчин шиг хөдлөөд. Тийм үү? Чи нэг түрүүн сая бүжиглээд бид нарт бүжиглээд үзүүлчихдэг. За явсаа. Йоо. Наа чи ямар сонирн бүжиг вэ те? Сурахад айгүй хэцүү бүжиг байна те. Чи зохиос юм өөрөө. Зөв хариулт юу байсан бол бүгдээ олж мэдхүү. Зөв хариулт бол бүжигчин гэдэг үг биш вэ чи хүүхдүүдээ? Тогроо гэдэг үг байсан юм байна. Тогроо. Оо. Бид нар яг бүжигчинтэй андуурч штэ. Гэтэ хүүхдүүдэд та нар ер нь тогроо гэж шоу мэдхүү. Тогроо нь өөрөө хүүхдүүдээ хөл хүзүүн урт тэгээд хөвтөр өнгөтэй нүүдлийн шоу байт юм байна. Өвөл дулаан орныг зориод хавар буцаад манай оронд ирдэг юм биш үү заа ёо. Тэгэхээр одоо тун удахгүй тогроо ирэх нь штэ манай оронд дулаан болж байгаа болохоор тэ хүүхдүүдээ. Нэгдүгээр үеийн бид бүгдийг бүтээн тэмцээнээс улбар шар багийнхан маань нийтдээ нэг үгийг амжилттай зөв бүтээж багтаан 1 оног цуглуулж чадсан байна. Баяр хүргэе. Харин цэгэр багийнхан маань хараахан оноо цуглуулж чадаагүй ч гэсэн энэ удаа багаараа сайн ярилцаад дараагийн удаа оноо цуглуулах бүрэн боломжтой шүү. Ойлгосноо хүүхдүүдээ? За тэгвэл хамтдаа дараагийн үе рүү ороход билнэ үү? Үзэгчдээ дараагийн үе эхлэхийн өмнө бүгдээрээ хамтдаа түргэн хэллэгийг хэлж үзцгээе. Түргэн хэллэг мэдэх хүүхдөө нөө? За ёо үсэг А үсгүүд гарч ирсэн байна те. Улбар шар багийн хөгжөөнд дэмжигчд байна уу? Ямар мундаг юм бэ те. За одоо харин цэгэр багийн хөгжөөнд дэмжигчд байна уу?
Ус сайтай булаг, үс сайтай булаг. За тэгвэл чи биднэрт гоё төргөө хэлийг хэлж өгөөч. Хувь юм чагтайг хүндэн төгтөг. Одоо та хоёр сая хэлсэн түргэн хэлгүүдээ зөрүүлж хэлнэ шүү, ойлгосноо? Яг бэлдсэн зөрчсөн үг. Бэлдсэн үг нь гарч ирлээ шүү дээ. Анхаараарай хүүхдүүдээ. Ус ихтэй бол Зүгээр хэл. ус ихтэй булаг, үс ихтэй булаг. За одоо 3 удаа удаан хэлээд 2 удаа хурдан хэлнэ шүү зэ. За. Ус ихтэй булаг, үс ихтэй булаг. За дахиад нэг удаа. Ус ихтэй булаг, үс ихтэй булаг. За одоо хурдан хэлээ. За зүгээр алдсан ч хамаагүй. Ус ихтэй булаг, үс ихтэй булаг. За баяр хүргэе хүүхдүүдээ. Хуяма чагчаа хүндэн өнө тогтог. За. Хуяма чагчаа хүндэн яга тогтог. Хуяма чагчаа хүндэн яга тогтог. Хуяма чагчаа хүндэн яга тогтог. Хүн яга чагчаа хүндэн яга тогтог. За одоо бүр хурдан хэлээд үзье чи шатах юм байна. Хуяма чагчаа хүндэн яга тогтог. Хуяма чагчаа хүндэн яга тогтог. Хой мачагчаа хүндэн тогтог. Хуяма За сүүлийн удаа. Хуяма чагчаа хүндэн тогтог. За баяр хүргэе хүүхдүүдээ. Хоёрдугаар үеийн даалгавар намайг олоорой. Үзэгчтэй хүүхдүүдээ бидэнтэй хамт байж дараагийн сорилтыг хамтдаа биелүүлээрэй. Хүүхдүүдээ хоёрдугаар үеийн даалгавар намайг олоорой да бэлэн үү? Намайг олоорой. Гэрийн даалгаварт багууд эсрэг багийнхаа мэдлэгийг сорих таны мэдхийн асуулт бэлтгэж ирнэ. Асуултанд эсрэг багийн сонгогдсон 3 гишүүн хамтран хэлэлцэж хариулна. Хэрэв 3 гишүүн асуултанд шууд хариулж чадахгүй тохиолдол үсэг нэрлэх болон ангийнхнаасаа тусламж авах боломжийг ашиглана. Ингээд багууд маань гэрийн даалгаварт эсрэг багийнхаа мэдлэгийг сорих үүднээс таны мэдгүй асуулт бэлтгэж ирсэн байгаа. Энэ асуултыг 3 дугаар ангийн Монгол хэлний сурах бичгээс бэлтгэж ирсэн гэдгийг дуулахад таатай байна. Ингээд улбар шар багийн асуулт асуух сурагчийг урьж байна. Сайн уу? За, бэлэн үү? Сандарч гин үү? Сандарч байна. За тэгвэл хамтдаа цэгэр багийн асуултанд хариулах сурагчдыг урьх уу? За яг одоо цэгэр багийн асуултанд хариулах 3 сурагчийг урьж байна. Асуултаа тавихын өмнө асуултын хариулт болсон нууц үсгүүдийг хамтдаа тайлбар өргөх үү? Тэгвэл яг одоо цэгэр баг биш улбар шар багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тайлбар өрж байна. Нэг үсэг 2 3 4 5 6 7 8 улбар шар багийн асуултыг хамтдаа сонсцгоё. Аяганд ясны халууншил хийж дараа нь хэрчсэн маха давс хар чинжүү бусад амтлагчаар амтлан нэмгийн элцэн гурилынхаа нэг талыг тосолж шуул хийсэн аягыг бүтээж жигнүүрт 20 минут жигнэн. Энэ ямар хоол вэ? Асуулт ойлгомжтой бол яг одоо цагийг эхлүүлье. Битүүшил. Цаг дууссан байна. За, асуултын хариултыг олсон уу? Олсон. Битүүшил гэж байна. Хариулт нь зөв үү? Зөв. Тэгвэл бидэнд үсийг нээж үзүүлье. Бинтээ шүл байж. Битүүшил байна. Асуултын хариултыг тайлбарлаж өгөөч тийм үү? Нөгөө нэг битүүшүүлний ингээд дээр нь ингээд гурил тавиад хийдэг учраас. Чи битүүшил хийж үзсэн юм уу? Хийж үзсэн үү тэгвэл? Хийж үл үзээгүй те. За, битүүшилийг гэвчлэн ямар үйлрэлд иддэг вүлээ? Өвлийн үйлрэл. Өвлийн үйлрэлдээс иддэг те. Ямар зориулттай вүлээ? Ханаа том унцай мөн ядаргаа тайлах те. За баярлалаа ингээд бид бүхэн гайхалтай асуултыг бэлтгэж ирсэн. Улбар шар багийнхандаа бүгдээ алгачаа баяр хүргэе. Харин асуултандаа зөв хариулж багтаа 5 оноо цуглуулж чадсан цэгэр багийнхандаа баяр хүргэе.
Одоо харин Цэгэр багийн асуулт асуух байлж. Ингээд Цэгэр багийн асуулт асуух сурагчийг өрж байна. Аусиг. За одоо харин Улбар шар багийн асуултанд хариулах сурагчийг өрж байна. 1 2. За бэлэн Улбар шар багийнхаа. Бэлэн. Цэгэр багийнхан бэлэн үү? Бэлэн. Цэгэр багийн асуултын хариулт болсон нууц үсгүүдийг тайснаа өрж байна. 1 үсэг 2 3 4 5 6 7 8 9 10 үсэг байна шүү дээ. Яа, тэгсээр нэ холбоо үг биш юм байна те. За хүүхдүүдээ юу ч асуултаа сонсоод үзгөө. Бид бүхэнд асуултыг хэлж өгөөч. Монгол орны ямар байгалыг дархан цаазтай газар болгон хамгаалдаг болсон бэ? Гисэн асуулт байна. Бэлэн бол бод хугацааг эхлүүлье. Хоорондоо ярээрэй манайхаа. Юу вэ? Юу лээ? Нэгдүгээр нэг номон дээр ирсэн. За цаг дууссан байна. Боломж ашиглах уу? Үсэг нэг боломж байгаа. Энэ удаа 10 үсэг байгаа болохоор та нар 4 үсэг нэг боломжтой. За бэлэн үү? Хэд үсэг вэ? Хамгийн сүүлийн үсэг. Хамгийн сүүлийн үсэг нэ. Тэ үсэг гарч ирсэн байна. За дараагийн үсэг нь ямар үсэг вэ? Хамгийн ихний үсэг. Хамгийн ихний үсгийг нээж хараалаа бид хүнд. Үу үсэг. За ахаад нэг үсэг. Үсэг вэ? Хамгийн сүүлийн 2 дахь. Энэ үсэг байна. За Тав дахь үсэг. Тав дахь үсэг. 5 дахь үсэг. 1 2 3 4 5 дахь үсэг. Г үсгүүд байна тийм үү? Ү Г эн Т гэсэн 4 үсэг бид бүхэнд ил болсон байна. Бэлэн бол бод хугацааг эхлүүлье. За хоорондоо ярилцлаа хүүхдүүд. Хоорондоо ярилцлаа. За хариулт байна уу? Байхгүй бол дараагийн боломж ашиглаж болно. Ангийнхнаас тусалцаа авах. Ангийнхнаас тусалцаа авах хүүхэд байна уу? Хүрэлтэй. Мэдхгүй байна уу? Гараа өрөө өчтэй. Мэдгүй байна уу? Чи мэдэж байна энэ асуултын хариултыг? Таачих шиг боллоо. Асуултын хариулт бол Хариулт үзэсгэлэнт. хариулт зөв байна уу? Зөв. За нийч бүгдээ харъя. Яг зөв байна уу? Үзэсгэлэнт гэсэн байна те. Яаж олсон бэ үзэсгэлэнт гэдэг үг? Монгол хэлний ном дээр байсан сэдв. Асуултанд амжилттай хариулж Улбар шар багийнхан маань 2 оног багтаж цуглуулж чадсан байна. Ахаад баяр хүргэе. За Улбар шар багийнхаа тэгвэл ямар газрыг ийм дархан цаацтай газар гэдэг юм бол мэдхүү. За ямар газрыг хэлдэг вүлээ? Үзэсгэлэнтэй ховор амьтадтай. Үзэсгэлэнтэй, ховор амьтантай. Өөр. Байгаль нь гоё. Байгаль нь гоё. Тэгвэл та нар дархан цаацтай газар мэдхүү. Ямар газар байдаг вүлээ? Богд бол. Богдхан уул чинь дархан цаацтай газар шүү дээ. Бид бүхэнд сонирхолтой тань мэдхүү асуулт бэлтгэж ирсэн Цэгэр багийнхандаа баяр хүргэе хүүхдүүдээ. Одоо Улбар шар багийн Х эс ү үсгүүдийг өрж байна. За гараад ирээ хүүхдүүдээ. За харин Цэгэр багийн О Д Б үсгүүд гараад ирээрээ. За хүүхдүүдээ 3 үсэг байгаа тийм үү? Хамгийн ихэнд хоорондоо ярилцж байгаад нэг үүлэг бүтээгээд ирээ. Үүлэг. За ямар үг бүтгэх боломжтой та гурав нийлээд. Ямар үг вэ? Бод гэдэг чинь үүлэг тийм үү? Яг зөв. За танах болохоор хүс гэдэг үг бүтсэн байна тийм үү? Одоо хүс гэдэг үйл үгийг хэдүүлээ үсгэлээд үзэх үү? За. Хүү ис. Х ү ис тийм үү? За танаа болохоор Б А Д.
За тэгвэл хамтдаа бод гэдэг үгнээс бодъё. Хүс гэдэг үгнээс хүсье гэсэн үгийг бүтээхэд бол яаж бүтээх юм бол? Хэ. Ү ис зөөлөн тэмдэг е хүсье. За тэгвэл одоо танах бодъё ихэд яах вэ? Б А Д хатуугийн тэмдэг я. Өгөө я. Зөв. За тэгвэл одоо багийнхнаасаа нөгөө нэг дутуу байгаа өсгүүдээ гаргаад ирээрэй. Зөв. За та хоёр бээрээс. За баярлалаа. Ингээд хоёр багууд маань хоёулаа үгээ амжилттай зөв бүтээсэн байна. Миний баруун гар талд байгаа гийгүүлэгчээр төгссөн им үгэнд Е-үсгийг залгахдаа зайлшгүй зөөлөн тэмдгийг авдаг. Харин миний зүүн гар талд байгаа Я-үсгийг залгахдаа зайлшгүй хатуугийн тэмдгийг авдаг. Тийм үү хүмүүстээ? За ингээд хоёр багтаа баяр хүргэе. Үзэгчдээ одоо харин 3 дугаар үе юу вэ хүмүүстээ? Наша цаашаа. Тийм ээ. Наша цаашаа баруун тишээ, зүүн тишээ, хоошоо урагшаа хөдөлж аль баг нь хамгийн их үг бүтээх бол хамтдаа олж мэдцгээе. Бэлэн хүмүүс үү? За тэгвэл улбар шар багийнхан байна уу? За тэгвэл манай цэгэр багийнхан байна уу? Үзэгчдээ бидэнтэй хамт байж дараагийн сорилтыг хамтдаа биелүүлээрэй. Нэвтрүүлгийн 3 дугаар үе Наша цаашаа. Наша цаашаа. Нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгнүүдээр аль баг хамгийн олон үг бүтээх чадах вэ? Багийн 3 гишүүн даалгаврын үсгнүүдийг ашиглан 2 минутын хугацаанд бүтээсэн үгийнхээ тоогоор оноо цуглуулна. Нэвтрүүлгийн зүгээс өгөгдсөн үсгүүдээр хэний баг олон үг бүтээх вэ тэмцээн юм. Ингээд хамтдаа цэгэр багаас эхлэе. Цэгэр багийн үсгээр наадаж 3 сурагчийг тайснаа өрж байна. Одоо харин та гурийн даалгаврын үсгүүдийг тайснаа өрөх үү? За тэгээ ингээд цэгэр багийн даалгаврын үсгүүдийг тайснаа өрж байна. Д үсэг, А үсэг, дахиад А, тэгээд ил, ир, им. Зөөлний тэмдэг. Гис нийтдээ 7 үсгийг та бүхэн хоош нь урагшинд үлхээд нааш цааш нь хойлоод үг бүтээх нэ. Үг бүтээхдээ 2 минутын хугацаанд тайзан дээр бүтээж 1 минутын хугацаанд бодно. Ойлгомжтой юу? Цагийг эхлүүлье. Дар. 1 минутын хугацаанд бодоод 2 минутын хугацаанд тайзан дээр үгээ бүтээ. Бүтээсэн үг болгоныхоо тоогоор оноо авах боломжтой. Дар. Маргэт яис зөөлөн тэмдэг гэж дар энэ уралтай үе дар зөөлөн тэмдэг сар ичсэн үү хам бичсэн үү хам 3 2 1 цаг дууссан байна. За одоо харин та бүхэн 2 минутын хугацаанд эдгээр үгсээ тайзан дээр бүтээх боломжтой. Ойлгомжтой юу? За ингээд цагийг эхлүүлье. Сам. Сам гэдэг үгийг авлаа. Мас. Мал гэдэг үгийг авлаа. Хайдисуу бичиж таад өгсөн. Байрас солиоч. Аа үсэг. Ам гэдэг үгийг авлаа. Дар. Дэ үсэг аваач. Тар гэдэг үгийг авлаа. Ар. Дэ үсэг авахтаач. Ар гэдэг үгийг авлаа. Ийм үсэг гараач. Ам гэдэг үгийг авлаа. Дар. Дэ үсэг гараач. Дар гэдэг үгийг авлаа. За дахиад бүтээж бодож бид бүхэнд хугацаа хангалттай байгаа. Өөр ямар үг бүтээж болох вэ?
Лаа гэдэг үгийг авлаа. Дам гэдэг үгийг авлаа. Ийм байдаг шүү дээ. Лар гэж үгийг авлаа. Та ийм байдаг шүү дээ хүмүүс. Аль. Цаг дуслаа. Цингэр багийнхан маань нийтдээ 3 дугаар үе наашаа цаашаагаас хэдэн оноо цуглуулж чадсан байна хамтаа олж мэдцгээе. За ингээд тэд нийтдээ лам, мал, ам, дар, ар, ам, даар, дам, лаа гэсэн нийт 9 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 9 оноо цуглуулж чадсан байна. Баяр хүргэе. Сэтгэл дундуур байгаа мó? 9 үг бүтээж чадсандаа сэтгэл дундуур байгаа мó? Яасан миний сэдв бүтээх боломжтой байсан уу? За яасан бэ? Уг нь л 5 6 10 үг байсан бол манай ангийнхаа 30 хэдэн үг бүтээхсэн. Тэгсэн чи хэдхэн үг гараад тэгээд Тэгэхээр ангитай уулын туршиж үзсэн юм бэ тий. Тэгээ яага яг тайзан дээр гасан чи ингээд та хэд өөртөө амар удаан хөдлөөд штэ. Найзууд нь лаа ил үсэг гараач ээ гэлсэн шүү. Та жоохон удаан хөдлсөн байхаа миний харснаар тийм үү? Юу гэж бодож байна? Уулын гэртээ бэлдсэн гэрийн даалгавраа нилээн сайн бэлдсэн те. Тэрийгэ тайзан дээр жаахан сандарснаасаа болоод бүрэн гаргаж чадсангүй. Гэтэ юу ч гэсэн цэгэр багийнда баяр хүргэе. Тэд 9 онооны эзэд болсон байна. Баяр хүргэе хүмүүстээ. Одоо харин улбар шар багийн үсгээр наадах хэлж. Ингээд улбар шар багийн үсгээр наадах 3 сурагчийг тайснаа өрж байна. Вүү! За. Сано. За, сандарч байна уу? Үгүй юу? Сандраагүй юу? Үгүй. Чи. Жаахан сандарч байна уу? Чи. Жаахан сандарч байна. Яа, та бүхний даалгаврын үсгүүдийг тайснаа өрж байна. Улбар шар багийн даалгаврын үсгүүд. Үсэг гарч ирсэн байна. Тэрний ар дахиад нэг тэгээд В, З, Г, Я зөөлий тэмдэг юу. Өнөг 7 одоо ба цасан гүнж гэдэг хүүхлэгээр мэдгүй даа. Цасангоо ба далаа да те. Тэр шиг яг харагдчих штэ. Хай хоо гэдэг. Яг 7 гэж таа те. Хай баг яг ингэж гарчихдаг шүү. Хай хоо гэдэг. За, бэлэн хүмүүстээ. Та бүхэн 1 минутын хугацаанд сайтар болоод 2 минутын хугацаанд ногоон тайзан дээр үгээ бүтээж ойлгомжтой юу? Бэлэн бол цагийг эхлүүлье. Аяг ав за дараа аяг тэгээ аяг үгүй яв зав зөөлний тэмдэгтэй зав юм зав за таахгүй зав юм зав үгүй учиртай гэсэн шүү дээ зав яв үгүй хэва авай зав авай гэж хитэн нэг байхгүй шүү. За цаг дууссан байна. За одоо 2 минутын хугацаанд үгээ тайзан дээр бүтээш ойлгомжтой юу? Цагийг эхлүүлье. Ви усгээ хараач ви. Ав гэдэг үгийг авлаа. Аяг. Аяг гэдэг үгийг авлаа. Ай матсан биш үү? Ай. Ав гэдэг үгийг авлаа. Ай гэдэг үгийг авлаа. За. Байхгүй мэлээ. Зав. Ямар үг вэ хэлээрэй. Яв. Яв. Толгооч. Яв гэдэг үгийг авлаа. Зав. Зав гэдэг үгийг авлаа. Зэв. Хой, тооцомгүй. Зав гэдэг үгийг авлаа. Зав. Одоогш 2 минут хугацаа явуулаа ба. Зав. Ауси.
тэгтээ. Заа. Заа. Хэд үгийг авлаа? Өөр юу вэ? За бид бүхэнд хугацаа хангалттай байгаа. Ахаа шууд үгээ бүтээж болно шүү. Хөөе, та яг игнэ тогсоор яг харагдаж. Хоорондоо ярихгүй шүү өсгүүдээ. Хойш өсгөрөө. Яг бичсэн шүү дээ. Яг. Жоо хойш. Яг. Яг гэдэг үгийг авлаа. За, хойш өсгөө. Яа, гэдэг үгийг авлаа. Яг одоо улбар шар багийнхан маань наашаа цаашаа үес нийтээ хэдэн оног авсан болоо хамтаа болж мэдцгээе. Тэд 3 дугаар үед ав, аяг, аав, яв, ай, зав, зав, яв, зав, яг гэсэн нийтдээ 10 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 10 оноо судалж авсан баяр хүргэе. За та нар хаанаас ирсэн гэлээ? Сэлэнгэ аймгийн Алтан булаг сумаас. Оо за. Альхэр удаа явсан хизээ ер нь гэрээсээ гарсан бэ? Би бол эдрээс төрүүлж гарсан. Онд чи хизээ гарсан? Би бол дөрөвдөг өдөр гарсан. Үчи 5 дахь хичээлээ тасалсан юм уу? Үгүй. Үгүй шүү дээ. 5 дахь хичээл ороогүй. Чөлөө амарсан юм уу те угаасаа? Тийм. За. Танай аймгийн хамгийн алдартай юм нь юу вэ? Сэлэнгэ аймгийн. Алдартай юм нөө. Ринчингийн сургууль. Оо. Алдарт Бямбир инженерийн нэрэмжит сургууль шүү дээ. Баярлалаа ингээд улбар шар багийнхан маань нийтийн 3 дугаар үеэс 10 үгийг амжилттай зөв бүтээж багтаа 10 онооны эзэд болсон байна. Ахин баяр хүргэе. Өнөөдрийн маань дугаарт нийслэлийн ерөнхий боловсролын 73 дугаар сургуулийн 1 дугаар явагчтай 3-ын А анги болон Сэлэнгэ аймгийн Алтан булаг сумын Бямбир инженерийн нэрэмжит ерөнхий боловсролын 3-ын В ангийн уран цэцэг багштай улбар шар багийнхан маань тус оролцлоо. Хоёр багтаа баяр хүргээд хоёр багийнхаа багш нарыг тайснаа урьж байна. За сайн байна уу? Нөө. За сайн явж ирсэн та. Оо сайн явж ирлээ. Бэлтгэл хийсэн үү? Ер нь одоо Бэлдсэн. Бид нэлээд бэлдсэн. Би даатын 7 хоногоор нэг цагаараа бэлдэж утсан. Тэгээд 5 дахьгаа ороод гараад. За нөгөө анги дээрээ бэлтгэнийг өөрөө ш. Тэнгүүд яг тайзан дээр гараад ирэнгүүт хүүхдүүдээ эндээс ингээд камерын араас харах тэр мэдрэмжээсээ олцож ямар байна? Айгуу догтлтын байл уйлмаар санагдсан. Бүр өмнөөс нь огшоод бүр үнэхээр гоё яа. Үнэхээр гоё мэдрэмж яа надад. Залуу багш яваад. За баярлалаа. Ингээд манай нэвтрүүлэгтээ их хэл соёлын түгээцгээ уураатай анд хэвлэлийн газар хамтран ажилладаг үлээ. Ингээд анд хэвлэлийн газрын зүгээс та бүхэн илүү ихийг сурч олныг танаарай гэд ийм гоё номын бэлэг гардуулж байгаа юм байна. Баяр хүргэе. Ангийнхаа номын санг баяжуулаарай. Тэгээ баярлаа. Маш их баярлаа. За. Сайн байсан шүү манайхаа. Манай Цэнгэр багийн маань багш нь хараахан ирж амжааг байгаа болохоор Цэнгэр багийнхаа ангийн даргаыг урьж тайзнаа. За гараад ир. За ингээд танай ангид мөн адил юм гоё номын бэлэг гардуулж байгаа шүү. За юу. Олныг сурж ихийг мэдэрээгээд анд хэвлэлийн газрын хагч нараас нь юм гоё номын бэлэг гардуулж байгаа очоод ангийнхаа номын санг баяжуулаарай. За юу. Ердөө бол их бэлдсэн тэгээ жоохон сандарсан тэгтээ манай ангийнхан сандарсан ч гэсэн бид нэр ангийнхнараа чадлаараа хичээсэн. За баярлалаа. Одоо харин нийтдээ улбар шар баг болон Цэнгэр багийнхаа хөгжилтэй өсгүүдийг бүгдийг нь тайснаа урьж байгаа нөхдүүдээ гараад ирээрэй. Үзэгчдийн хөгжилтэй өсгүүд нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн оролцогчид маань 3 үеийн турш үг бүтээж, танин мэдхэн асуултанд хариулж, их хэлнийхээ эрдэнэсийн сангаар аялсны дүнд 3 үеийн нийлбэр оноогоор Сэлэнгэ аймгийн Алтан булаг сумаас ирсэн авиаслаг сурагчид маань 13 онооны эзэд болсон байна. Баяр хүргэе. Харин нийслэлийн ерөнхий боловсролын 73 дугаар сургуулийн 1 дугаар явагчтай 3-ын ангийн Цэнгэр багийнхан нийтдээ 14 онооны эзэд болчоо. Баяр хүргэе. Ингээд дараагийн нэвтрүүлэг танай эсвэл танай ангийг урьж байна. Бүгд хамтаа орой. Ёо бүчлээрэй.
Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Анд хэвлэлийн газар. Их хэл соёлоо түгээцгээе.